ийм л одоо зүйл боллоо л да. Тэгээ иргэдийн энэ шаардаж байгаа энэ одоо чигсэл бол би органик сон гэж ингэж бас харж байгаа. Тэр эмчнэр, багш нар, тэр залуучууд эрвэх тэрвэхээр л ирж одоо энэ төр зөвсөгтөө үгүй хэлж ийм бузруулаа хулгай байна гэдгийг бас эсэргүүцэж ингэж хэлсэн. За дундуур нь бас үүмэлхийг оролцсон. Хүн болгол харж байгаа. Энэ хулгайг гаргаж ирж зогсоохын төлөө явсан ерөнхий сайд руугаа чиглүүлэхийг оролцсон. Гэхдээ Монголын ард иргэд бас ухаантай учраас энэ нэг газар аваагүй ингээ болсон. За үүнтэй уялдуулаад хэлцүүлэг болсон. Хяналтын ерөнхий хяналтын сонсгол гэж эхнээс нь аваад дуустал суусан. Энэ одоо жигсаалын болж байгаа үйл явц тавьж байгаа шаардлага энэ хяналтын энэ сонсгол дээр ирсэн иргэдийн одоо хэлж ярьж байгааг сонсоод байхад монголчууд өнөөдөр одоо энэ нүүрснээс юу хэдий хэрий юм алдсан бэ гэдгээ бас нэг тогтсон тоотой одоо бас байх хэрэгтэй юм лий. 40 их найдлага нь, 10 их найдлага нь, 5 их найдлага нь. За тэрийгэ 3 цай 300 мянган хүнтэй хуваагаад тэдийг одоо идсэн байна гэж ингээл ярьдаг. Тэгээ энэ одоо хууль хяналтын байгууллагуудын энэ шалгалт шүлэг дуусаад энэ хохирлыг ер нь яг хэн нэгтгэж энэ Монголын түүхэнд энэ одоо ард иргэдийн боломжоос ийм юм бид нэр алдсан, ийм одоо эсхэм байсан, энэ хүмүүс нь ингэж хариуцлага тооцогдсон юм а гэж цааш цааш та сургамж болох ийм тоо кейс одоо хэрэгтэй байхаа гэж ингэж үтсэж. Ер нь одоо ингээд төсөв хэлэлцэхэд ч гэсэн тэтгэврээ нэмэхэр мөнгө байхгүй. Хөрөнгө оруулалтаа нэмээ мөнгө байхгүй. Датвараа багасгаач мөнгө байхгүй. Нийгмийн даатгалын шимтгэлээ багасгая мөнгө байхгүй. Тэр үтэл нөөтийнхөө буцаа олголтыг ганц 2% нэмчихэ гэхээр төсвийн орлого 30% тасарнаа боломжгүй гэл ингээд байхгүйгээ дуудаад байсан чинь ийм их хулгай явцсан байхаар чинь энэ Монголын ард иргэд бухимдах нь одоо зүйтэй аргагүй өнөөдрийг амжилт авах уу ямар агуул. Тэгэхээр миний ихний асуулт бол энэ бүхэн ер нь яг хэн хизээ эцлэгдэж хуулийн хүрээндээ хуцаанда хэн энийг нэгтгэж энэ Монгол улсын 3 сая 400 мянган хүнд ямар бодиттой охирол учруулсан бэ гэдгийг хэн одоо яг нэгтгэх юм бэ? Энэ дээр үндэсний аудит хийх байх юм уу? Хууль хяналтын байгууллага байх юм уу? Нэг. Хоёрдугаарт энэ нүүрсний хулгай гарсан тогтолцоогоо өөрчлөё гэдэг энэ засгийн газраас их хурлаас олон хуулиудыг баталж байгаа. Эрүүгийн хууль, уул уурхайн биржийн хууль гэдэг. За уул уурхайн биржийн хуулийн одоо хэрэгжилт бол цаашдаа энэ Монгол улсын баялаг хяналттай байх тэр 60 доллараар биш 100 гаруй доллараар 200 доллараар зарах ийм л болцоог нээх ийм одоо хуулийг дангадагч хууль гэж ингэж харж байгаа. Тэгээ энэ хууль одоо хэзээ мэдгүй хэрэгжиж эхэлнэ. Тэгээ энийг хэрэгжүүлэхэд яг одоо бас ямар шоу бодтой хүндрэлүүд бий болохоор байна вэ? Энэ дээр одоо бас ямар одоо хүндрэлүүд гарах уу? Тэрнээс яаж сэргийлэх уу? Энэ дээр их хурлын засгийн газар яаж одоо хамтарч ажиллах ёстой юм? Тэгээ би энэ хууль ингээд нэг маш үр дүнтэй хэрэгжижээсэй гэж үнэхээр одоо төвлөрийн хүсэж байгаа. Энэ цаашдаа Монголын эдийн засгт бас томоохон хувь нэмэр оруулах юм аа. За дараагийн бас иргэдийн нэг асуугаад байгаа юм бол энэ төмөр замын гэрээ, тэрний одоо байгуулсан үн. За нэг нь бол одоо тэнгэрт тулсан үн гэж ингэж ярьдаг. А нөгөө гүйцэтгэсэн нь болохоор тийм байхгүй гэж ярьдаг. Энэ дээр одоо яг одоо манай таван толгой эрдс таван толгой энэ хууль хяналтын байгууллагууд энийг шалгаж байгаа юу? Яг одоо гэрээний дүн эрдэнс таван толгой яг энэ дээр бас ямар байр суурьтай байдгийг. Би бол одоо хоёр талын юм яриад байгаа шүү дээ. Ийм гурван одоо үндсэн асуулт асуу яа гэж ингэж бодож байна. Зоогийн хариулга. За сүүлээс явь. Сүүлийн асуултанд Эрдэнэс тавталгаа хариулъя. 92 жигчдийн гамбат. За ер нь манайх Эрдэнэс тавталгааг нь 2010 оноос үйл ажиллагаа болоод 11 оноос экспортод нүрсээ ам нөхцлөөр гаргаж ирсэн байна. За хам нөхцлөр зарна гэдэг бол бүх төвлөлттэй асуудал худалдаа авах цай хариуцна. Хям дүн дээр ам дээрээ савна. За одоо засгийн газраас гарсан улсын хурлаар батлагдсан биржийн тухай хуулийн дагуу засгийн газраас ам нөхцлөөр хил нөхцлөөр нүрсээ ингээд захмаар арилж алах гэж байна. За хэрвээ хил нөхцлөөр Монгол улс нүрсээ сая 10-11 оноос очоод зарж ирсэн бид нэр 4 тэрбум долларын орлого алдсан байна. Бид нэр хил нөхцлөөр зарж чадсан бол 4 тэрбум долларын орлогыг Монгол улс олчих. За ийм учраас бид одоо 2 сарын нэгэнд биржээр нээлттэйгээр захмаар нүрсээ хил нөхцлөөр харилцаална. Энийг ил тод нээлттэй явуулна. Бид тээвэрлэлтөө өөрсдөө хариуцна. Инснээрээ бид өөрөглөл тээврийн компаниудтайгаа дэмжсэн ил тод нээлттэй болсон. Ингэжээж бид нэр тээврийн компаниудаас орох орлогом Монгол улс бүрээ авдаг болно. Одоо л ам нөхцлөөр явж байгаас
худалдаа өгсөлт тээвэрлэлд хариуцж очиж бид нэр тээврийн компаниуд хичнээн дөрөвнөө орлого авч байгаа ямар татвар төлж байгаа нь үе үед бол маргаан дагуулж ирчихсэн бүрхэг байгаа. Энийг нээлттэй ил тод болох байдлаар бид ажиллаж байгаа. Ер нь бол компани засаглалын үед одоо энэ нүүрсний их асуудалтай холбоотой энэ нэг мэдээллийн хэд хаалттай байдал бол мал хүмүүсүүдийн бол бухимдал үүсчихсэн шүү дээ. Компани бол эрдэнэс давамцаа компани бол нүүрсийг бол хямд үнээр борлуулж ирсэн, далд хэлбэртэй борлуулж ирсэн, тээвэрлэлтэн дээр хяналт тавьж чаддгүй байсан. Худалдаа авалттай ажиллагаа нь бас баг улсын төсвийнхаа 5% тэнцэх хэмжээний худалдаа авалт хийдэг. Энэ далд хэлбэртэй байсан. Энэ дээр бол нэлээд олон зөвчлөд байсан. Энэ хууль хяналтын байгууллагуудтай хамтраад шалгаад энэ бүдгийг төсөлж байгаа. Эцсийн дүндээ бол төрийн компаниудын үйл ажиллагаа ялтад нээлттэй. Ингэж л бид нар олон нийтэд зүг ойлголт өгөн. Энэ чиглэлд эрдэнэс давамцаа компани үйл ажиллагаагаа сүүлийн 2 сар чиглүүлээд ажиллаад явж байгаа. За, бус асуултанд. За, банк орон дээр гарвал. Тэр тоо За тэр батгшүний асуултанд хариулъя. За биржийн уул уурхан бүтээгдэхүүн биржийн тухай хууль гарсан. Тэгэхээр хэрэгжилт бол 7 сарын 1-ээс хэрэгжиж байна. За энэ хэрэгжиж эхлэх үед л одоо ямар хүндрэлүүд гарах юм бол бид нар одоо бол одоо хэлж чадахгүй яг бодит хэрэгжээд эхлэхээр ямар асуудал гарах юм. За энэ урьдчилж одоо бид нар үл энэ хуулийг гаргахтаа бол одоо энэ хүндрэлүүдийг бол олон талаас нь бас бодолцож яг практик амьдрал дээр шаардлагатай бодит үүсэх байдал өсөл байдлуудаас бас төсөл байдлуудыг бид нар бас урьдчилан одоо харж ийн хуулиа хийсэн. За хамгийн гол нь энэ дээр уул уурхай юмнаас бол байр суурьтай байгаа. Одоо бид нар энэ хууль хэрэгжих хүртэл бол уул уурхай юмнаас журам гаргаж энэ одоо баг хэмжээтэй одоо нүүрсээ худалдаач эхлэх юм. За тэгэхээр энэ журамаа гаргаад хэрэгжүүлээд эхлэхээр зэрэг энэ хууль хэрэгжилт бол бас энэ яг энэ худалдаа явуудаад эхлэхээр зэрэг бас ямар асуудлууд гарч ирэх нь вэ? За энэ дээр яг гарцаа байхгүй нэ одоо бидний гаргасан хуулийн дээр өөрчлөлтүүд оруулах юм шаардлагатай гэсэн байдал үүсэх юм бол одноор бид нас эргэж авч хэлэлцээ гэдэг ийм бас зөвшөлтэй уул уурхайханд яамтай засгийн газартайгаа ярьсан ийм зөвшөлт одоо ойлголцолд хүрч энэ хуулийг гаргасан. Тэгээ энэ хууль маань хэрэгжээд эхлэхээр энэ дээр тодорхой асуудлууд байгаа бол сайн тал нь саар тал нь гарч ирэх байха. За эхний асуулт одоо хин энэ нүүрсний одоо энэ тээвэрлэлт олборлолт одоо тэгэхээр энэ борлуулалттай холбоотой гарсан энэ одоо улгаа зэлгээтэй там асуултууд хин нэгтгэж ицсэн эцсийн хариуг нь өгөх юм бэ гэдээ та асуугаад байх шиг байна. За бид нар бол мэдээж их хурл бол одоо бид нар энэ асуудлуудыг цааш нь гарахгүй байх талаар одоо бид нар энэ хууль эрх зүйн орчныг сайжруулах чиглэлд бол бид нар их хурлаас ажил хийж болно. Энэ чиглэлд бол бид нар энэ хяналтын сонсголынхоо одоо дүгнэлтэн дээр нэгдүгээрт нь мэдсэн байгаа. Энэ танд би уншаа дахиад нэг уншаа танилцуулчих. Энэхүү сонсголын үр дүнгээр эдийн засгийн байнгын оролцоо улсын хурлаас нүүрсний улгын асуудалтай холбоотой шийдвэр гарах цаашд ийм байдал гарах үүд талгыг нь хаах боломжийг өрдүүлж олон нийтийн хяналтыг бий болгож анхаарлын төвд оруулж чадлаа. Цаашдын баялагын олборлолт ашиглалт экспортын асуудлыг ард түмний хяналтанд авах нь зүйтэй гэж үзэж байна. Шаардлагатай бол улсын хурл. За энд хамгийн гол асуудал одоо байгаа юм. Энэ асуудлаар холбогдох хууль тогтоомжийг нэг яралтай дэгээр хилцэж засгийн газар болон хуулийн байгууллагуудад бүхэл талаар дэмжлэг үзүүлж хамтран ажиллах нь зүйтэй гэж үзсэн гэж дүгнэлт гаргасан. Тийм учраас бол бид нар энэ хуулийн байгууллагууд ажиллах хийхэд нь шаардлагатай байгаа тэр мэдээллийг одоо холбогдох байгууллагуудаас гаргуулах, за ил тод нээлттэй болгох чиглэлд бид нар одоо хуулийн байгууллагаантаа дэмжлэг үзүүлж ажиллана. Одоо энэ дөр ганц хуулийн байгууллагын л энэ дөр шударга тэр хуулийн дагуу ажиллаж тэр хариуцлага хүлээлгэх нөхдүүдийн одоо хариуцлагын хүлээлгэх энэ ажил хуулийн байгууллагад л үлдэж байгаа. Хуулийн байгууллагатайгаар бид нар одоо эндээс нь соёлыг яаж хэрэгжүүлж байгаа юм, энэ ажлаа яаж хийж байгаа гэдэг нь одоо их хурл бол хямд ажиллах л энэ л одоо бидний их хурлын бол одоо гол ажил байх ёстой гэж үзэж байгаа. Алдагдлын
алдагдлгээд байгаа юм алдагдсан боломж өртөх гэдэг юм таануу зүрхтэй юм нэг асуусан. За Бямбарагчаагийн төлмөх сангийн яамны орлого хэлцээ. Бичний яг хэдий алдагдл хэдийг алдсан юм бэ? Та нар тооцолсон юм аа? Ирин дүр, ирин гүр. Байхгүй, за, ирин хоэр. Дэгждэн гамбад. За, би дүрүүнд осылсай хуэнэд би дахаад. Эрдэнэс давунлхоа кампаан 11 оноос борлуултай эчэгэлсэн. 11 оноос бид монгол ус нүүсэй. Ам нөхсэлэр, шээл нөхсэлэр заарстээсэн бол бид дүрүүнд ирин доларыг. Монгол ус олох боломжийг бол бид алдсан. Өөрөөр хэлбэл ам нөхцлөөр хямд үнээр зарж ирсэн. Одоо энийг бид залруулахын тулд биржийн хувьд улсыг орлого батлагдсан засгийн газраас төрж орон гарсан бид хил нөхцлөөр нүрсээ биржээр нээлттэй хэлтэд зарах энэ ажлыг зохион байгуулсан. Нэгдүгээр. Хоёрдугаар нь ам нөхцлөөр нүрс зарж ирсэн зарахтай ерөнхийдөө худалдаа авахтаа шууд ам дээрээс нүрсийг авч байгаа. Энэ бол тээвэрлэлтэй бүгдийн худалдаа авахтаа хариуцж байгаа. За энэтэй холбогдуулаад бид тээврийн компаниудын орлого ашиг тэдгээр татвар төлөлтэй асуудлаа бид хяналт авч чаддгүй байсан. Энтэй холбогдвол юм аа. Нөгөө талдаа за уртын тээвэр, богийн тээвэр гэдэг хоёр асуудал байна. Богийн тээвэр дээр муу ялгаагүй сая өндөр тарифуд явж байсан. Энд дээр бол би хэмжээр доллар юу нэг бол валютын орхорсол болгоо хэдэн гадна бол үлдээжсэн. Энэ бол дандаа худалдаа авахтал тээврийг хариуцж байсан. Манай Монгол жазар зөвхөн цалингийн нүгэн тээврийн компаниудын орлого тэр чигээр хэдэн гадна үлдээжсэн. Ийм учраас энэ яг биржээр нээлттэй хэлтод хил нөхцлөөр зарах энтэй холбоотой Монгол улсад орж ирэх орлогоудаа гэдэг энэ дээрээ бол ажиллаж байгаа. За одоо Бадман юмгийн Батэрдэн гişүү асуул. За цагаан үеийн өдр утгын тодорхойлж байна. За ер нь бол бас нэг юм саналуд байгаа юм аа. Ер нь Монгол улсын энэ экспортод гаргаж байгаа энэ байгалийн баялаг энэ бүх зүйлүүд дээр бид нэр ямар тег саад байна, ямар шудраг бус зүйлүүд байна. Юуг бид нэр бас илрүүлж чадахгүй боломжуудаа алдаж байна уу гэдгийг бас бүр нухацтай авч үзэх хэрэгтэй юм болов уу гэж ингэж бодод. Жишээ нь энэ алтан дээр, жишээ нь зүгээр самран дээр гэхэд л энэ татварын ерөнхий газрын гаргаж өгсөн энэ 2022 оны 10 сарын 7-ны өдрийн энэ танилцуулга дээр Монгол улс энэ 2021 онд 14.3 мянган тонн самар экспортлоод 360 сая доллар орох боломжтой байтал гайлийн мэдүүлгээр 96 саяыг олсон. 270-80 сая долларынхоо одоо татварын орлогыг бид нар алдаж байна гэд ингээ гарч байгаа чинь. Тэгэхээр ер нь цаашдаа энэ самар алт мах энэ гадагшаа мөнгө болох энэ бүх зүйлүүд дээр ер нь нэг хэдхэн За гал 85 гал ерхий газрын гинт үзүүлсэн байна. Самар мамар ер нь баах юм алдаад байгаа юм шүү. За гал ерхий газрын зөвшөөрөл төмсрийн бүтгэл газрын дараа Сүхбаатар эдвард гүшүүний тодорхой тариа өгье. За өнөөгийн одоо өвчнөд мөдөгдөж байгаа гайлийн тухай бол гайлийн тариф татварын тухай хуулиар бол экспортын бараан дээр Монгол Улс бол тэг татварын гоё юм өрддөг. Хадаад хулбааны статистик мэдээ гаргаж өгөхдөө тухайн одоо самрын экспортын барааны үн тодорхойлсон нийт одоо дүнг бид бол татварын багт гаргаж өгдөг. Хэрвээ зүгээр энэ экспортын татвар тогтоосон бол хэдийн хэмжээний бол татвар ногдуулж төсвийн бүрдүүлтэнд орлого оруулах байсан юм бэ гэдгийг бол бас тухайн чиглэлийн байгууллагууд нас тогтоосон баха. Энэ дээр бол гайлын боглох статистик мэдээг нэгтгэж гаргаж өгдөг байгаа.
байлиг хэрэг газрын статистикийн газрын дагч нь энэ лээ. За 83. За галийн үнийг тогтоохдоо галийн татвар тарифын тухай хувьд заасан үнэлгээний дөрвөн аргаар хийж байгаа. Тэгээд самартай холбоотой бусад мэдээлэл нэгтгэхийн тулд галийн мэдүүлгийн үнэлгээг заасан байдаг. Тэгэхээр галийн мэдүүлэгт заагдсан бичиг баримтад шаардлага хангасан мэдээллийг мэдээлэлд үнэлэн галийн статистик мэдээ гаргадаг байгаа. За Батманы бүгийн Батард нэгч басна.